Саяны хэсэг би биш шүү. AI шүү. За, юу байцгаана guys, өнөөдрийн мэндийг хүргэе. За, өнөөдөр сурсан эрдмээ харуулахаар хүрч ирлээ. За, тэгээ миний хажууд манай Монгол улсын волейболын хишээ багийн тамирчин манай багш Халиука маань зогсож байна. Миний зүгээс найзуудыгаа дагуулад ирсэн байна. Тэгээд өнөөдөр эсрэг багаа хүчтэй хожицгооё. Хожицгооё. Нөө хамгийн гол юм нэ харин өө тийм нэрээ хамгийн амар нөгөө шийтгэлтэй байгаа. Тэгэхээр бас те нөгөө нэг хамгийн сайн чадхаараа хичээгээд тэгээд энэ гоё challenge-тай ялна гэдэгт итгэлтэй байна. Тэмцээндээ. За, манай багийн тамирчин Саран Чимгийгээ урьж байна. За, сайн уу? Сайн уу? За, бидний эсрэг тоглох эсрэг багийн тамирчид болох найзуудыгаа дуудаж байна. А, эсрэг багийн муугаа төгөл алгаад байгаа шүү. Худлаа худлаа тоглолоо. За, сайн байцгаана уу? Сайн уу? За, шууд хайчлаа гэдэг. Аха. За, хайчлуу тэр I got it. Good job. Ингээ манайх яллаа. За, шууд энэ энийг авчих. Бөмбөгөө авах уу, талбайгаа авах уу гэдэг сонгоо. Бөмбөгөө авах тэр үзчихгүй яа. Одоо хийхгүй шүү. Ялсан чи шийднэ. Аа. Би ер нь бөмбөгөө авсан дээр шүү. Аа, окей, бөмбөгөө авнаа. За, манайх талбайгаа энэ та. За, манайх тэр Тийм үү. За, окей. Бас өнөөдөр Флексагийн өдөр юм чинь тэгээ Флекса маань бас дээрээс харж байгаа юм л дээ. Аа, тийм амар тий. За. Oh, damn. Окей. Яа, сандарсан аж окей. Зоригтой, зоригтой. Оо, болцсон, болцсон, болцсон. Одоо хамгаалж. Юу би яа. Өрөөгөө юм ханаш. 1 2 3. Яа. Ата ёо. Two. Ой, авсан. За. Мэ. Э, ёо, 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 сайн, сайн, сайн. Э! За, амжилт. Чү. Пас, пас, пас. Аа, энийг Ой, бэлэн үү гэж асуултаа. Аа, шүгэл дуурч. Наашаа, пас, наашаа шүү. Пас, пас. Оо, болцсон. Оо! Байна да. Байна да. Одоо холбоно шүү дээ. Би юу? Аа, би. Оо, байна, байна. Опа. Э! Оо, гоё тий. Ямар гоё. Оо. За, дөрөв. Ээ. Ах дүү. За, яах вэ? За, чи хичнээн өндөр ч гэсэн би нэрээ. Маш өндөр сэтгэгдлээс хуваалцахад нь штэ. Нөгөө юм шигшээ багийн тамирчидтай бас ингээд нэг юм өөр өөр талбар дээр гараад ингэж өрсөлдөнө гэдгийг бол бас төсөөлөхгүй явж байдаг, нөгөө амьдрал surprise-аар дүүрэн гэдэг шиг те, хэзээ ч ингээл нөгөө шигшээ Монголын бүр Монгол улсын шигшээ багийн хүмүүстэй яг ингээ наан цаан болоод ингэж тоглоод инээлдээд баярлаа хөөрөлдөөд инээлцээд ингэж явж гин гэж бол ерөөсөө яалцгүй төсөөлөөгүй. Тэгээд тэр бол үнэхээр гоё байлаа, бас үнэхээр бахархууштай өдөр байлаа гэж хэлье. Тамирчид бол үнэхээр тамирчид байдгийн байна. Тэрнтэй бол угаасаа ярилтгүй юм байна. Парус юм уу те? За, одоо би түмпэнднэ гэж хэлчих гээд. Аа. Ээ. Салхиндаа, салхиндаа гадаа гараа. Бас. Гүүгээрээ чи гүйчгээ. Багш гүйчгээ. Таш, таш. Аваар, аваар. Сайн, сайн. Хүбэ. Чү. Ой, би зүгээр ингэж хамаагүй юм болсон би. Ямар ууртай шүгч. Яа, мэ. Энийг цогц, цогц, цогц. За, мэдгүй дараа зах юм байна. Арай авах юм байна уу? За, тийм юм шиг байна. Ээ, гадаа гадаа. Оо, ардана мурдана. Яа, энэ бүр амар хавар. Тү. Яа! Энэ аавны шууд. Яа. Ээ. Яа. Ээ, гадаа. Одоо жоо тактик юм аа. Биш, манайх хожоод байгаа юм уу? Манайх хожоод байгаа юм та. Two. Гоё гоё. Үгүй авдаг буянгууд юм аа. Авч авч. Авч. Аа, зүгээр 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 зүгээр. Авар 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 авар. И дахиад дахиад. За, хамгаалч. Аваарай. Хоп. Йой. Яа, sorry, sorry. Зүгээр зүгээр зүгээр. Би ч уг ингэж харах хэрэгтэй. За, өргөч өргөч өргөч. Аа, зүгээр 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 зүгээр. Ой, саяных өргөөгүй юм уу? Аваарай. Оо, сайн яваарай. Болцоо би би би. Яа. Нэ. Аа, гадаа! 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 Та нар хожуулчаач өө. Өө да. Орсон шүү. Алдчихаа. Ой. Бас бас. Би жоохон арагшин л өгөөд байна даа. Зүгээр зүгээр тий. Жоохон урд. За. Орсон! Аа чи ямар муухай. Зээдэг гээд. Зээдэг. За. Чү чү. Би бүр нэлээ хол явуулаад байна. Оо, ингэхгүй шүү дээ. Одоо жоохон урд урд. За. Хубэ. Мэ. Оо, баяных бүр вүү амар амар. Тэ албаа. За. Яа яа, яана. Гадаа биш шүү дээ. Опа. За, би гүйх байсан. Чү. Тогт тогт тогт. Оо, би дараа нь зогх байсан юм уу? Ачгаач. Гуйгаад байдаг надад. Би би. За, юу. Ямар амар юу? Багш. Саяны хэсгийг хасаарай. Саяны хэсэг би биш шүү. Яа шүү. За, би явъя. За. Оо. Э? Дууссан юм уу? Дууссан гэнэ. Оо. Манай талаас манай тал ч гэж байгаа те. Манай найруулагчаас гоё бэлдсэн байгаа. Тэр нь бид нар бөмбөгөө солино. Ой, над руу битгий шүлгээ өглөөгээрэй ёо. За, одоо бүгдээрээ энэ бөмбөгөөр тоглоно. Ямар их хожидгийг. Оо! Энэ. Оо, нөө танах гарга. Йоо! Энэ ахгүй юу? Бэлэн боллоо. Бөмбөг нь баг өөрөөс. Яа. 2-1. Энэ чинь нэр баярлж гин үү таагаараа. Чи бөмбөгний хараас харагдаж байгаа мó? Нүүрэнд оч үсрээд нүдэнд мэдэхгүй хамаг юм харанхуйлаад сонин болоод яа, тийм л юм боллоо. Йоо! За чи. Nice! Яа, тийм ээ. Чү! Аа! Өө, шүгэл дуграагүй. Аа! Шүгэл дуграагүй дахин яах вэ? Өөрийнхөө чү! Аа! Оо, орсон наачад гүүгээрээ. Ямар зай? Ер нь нэг юм би айгу анзаарлаа. Тамирчин хүн бол тамирчин л хүн байдаг юм байна. Ер нь ямар ч бөмбөг байсан хамаагүй энэ бөмбөгөөр заавал тоглож иж энэ хүмүүс мэргэжлийн тамирчин гэхгүй бүр том бөмбөгч байна уу жижигхэн ч хамаагүй нөгөө сагсан дээр хүртэл надад мэдэгдсэн байхгүй юу. Тэгээд ерөөсөө л тамирчин хүн гэдэг бол угаасаа цаанаасаа бэлтгэгдсэн. Аль хэдийн тэр бөмбөг нь орж ирж байхад нөгөө бөмбөгөндөө дасчаад ингээд өөрсдийнх нь тэр техник нь бүр ингээд биед нь үлдсэн амар мундаг хүмүүс байдаг юм байна. Йоо, ороод ах юм аа. Гадаа! Оо, тэрийг аллаа. Ёстой гоё зохиол. Чү! Хүй хүй.. Хичээл ерөөсөө. Yeah. Чүү. Би сууж идөө. Багаш ба. Оо гой салхитай. Салхирч байна. Аа! Аа, зүг зүг. Яа яа. Би авахгүй. My time has come. Би хэлсэн ш. Толгоогоороо мөргөө гээд наа чи яг нүр лүү хусаж байгаа байхгүй юу? Наа чи яг Яавэ. Одоо энийг бүр авна. Нааша. Гадаа гадаа гадаа. Аа, за. Бүү нүрийг хус. Нүрийг хус. Нүрийг нүрийг хүн хар харахгүй болгоод наатаа. Нүрийг Ээ! Чүү. Ээ, тэр энэ. Са са са. Өөдөөс авч явах чинь. Я хүрээ. Аа! You know what time it is? Disco time. Яа, бүтэхгүй яа хүмүүс яа. Яа. Бан дотроо болдог. Тэгээ би жоохон суугаад юм гоё гэсэн юм. Hi, mom. Энэ үгүй нэ угаасаа эдний талд байгаа юм биш үү? Манай гурав зүгээр. Аа, ээ, Ээ барьсан. Сая хайцаа бацсан уншлаа тий. Харин уншлаа. Бадарлаа. За дахиад. Байж байгаа нэмэлт 3 оноогоор үзчихэдхөө. Окей. За, за, мэ мэ. Яагаад ч барахгүй юм бэ? Энэ бөмбөг барах нь өөрний бодог бодтой. Йоо, наа чи миний царай бараг үлдсэн байгаа юу? Оо, зураас. Э, зураас. Энэ аймар юу араа. Аа! Дучлаа гинэ баяр хүргэе. Эцэн гэнжиг тастаа. Ингээ одоо ингээ баяр. Багш би энэ тэгэхэд дургүй юм. Оо оо. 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 Аргагүй хэвтэл аргагүй. Чи ямар сэтгэлтэй сонголт юм бэ? Аа ёо, сая юу болчихвоо? Би бүр ингээд би одоо хэдэн удаа бараг толгой руу зогссон бэ? Адилхан. Тэгэхээр би жоо шиг үрсэд. Гэхдээ ер нь би нэг юм бодлоо. Юу ингээд багш шавь хоёрын connection бол бүр аймар юм байна уу? Бүр мөргөлдөж орж ирж байгаа шүү дээ. Бүр аймар. Босоод ирж багш өөдөөс бай. Тэгэхээр би өөдөөс бай. Тэгээ аймар. Ёо гэхдээ бүр ингээд би бүр сайн үнэхээр гайхлаа. Би хоёр дахь дээр бүр яаж хийж байгаад бохор аргаар ч хамаагүй хожчих байх. Тэгсэн чинь нөгөө нэг нэг арган ч үйлчлэхгүй харин юу үйлчлэх цаашаа энэ авахд хэцүү байсан. Энэ манай энэ найруулагч манай Флексагийнхан бүр аймар зэвүүн байлаа энэ удаа. Бүр ингээ бөмбөгийг хийлж өгөөд те бүр яг хожихын даваан дээр бөмбөгийг хийлж өгснөө аваачаад ингээд нүүр лүү цохиулаад миний бүр ингээд нүдэнд бараг оч үсэрсэн. Тэр худлаач тэгээ байж байсан ингээд би за за time out гэ бүр ингээ аймар чичирч мичрээ заяа хоолоо тэгээ ингээ сууснаа нүүн юу төлөө нөгөө харангуулна гэдэг чинь гид ингээ босохоор харангуулаад тэгээ тэдэг шиг л юм боллоо тэгээд гэтээ ер нь бол яг уу цохиулсныг одоо цохиулгал байх л та тий. Стоц бол ер нь бол аягүй гоё fun гоё өдөр байлаа. Өрсөлдөгч баг маань ч гэсэн яг хоёр дахь дээр бол яг хожиж гэж Аймар аймар итгэлтэйсэн юу. Бүр аймарын аймарын аймар итгэлтэйсэн байхгүй юу? Тэгсэн чинь харин өрсөлдөгч баг маань аймар хурдан аргаа олоод. Би тэгэхдээ ингэж бодсаахгүй. Эхнийх дээр болохоор за хожигдсон ч хамаагүй, за хожижвол ч хамаагүй. Угаасаа ингээд өөрөө бас ингээд жоохон нал нал гээд ингэж ингэж байгаа. За хоёр дахь дээр бол зоолттой авчих байх гээд жоохон басчлаа те. Ер нь юмд бас эхнээсээ яг тий 2-0 шүү гээл хоёр дээр. Харин тийм. Тэгээд багшийн өнөөдрийн сэтгэл ер нь хэр байсан бэ? Өнөөдрийн сэтгэл хамаагүй гоё ээ. Төсөөлснөөс илүү гоё ээ. Хоёрдугаар парти бөмбөг бол үнэхээр гэнтийн surprise байж боллоо гэж бодсон. Би уг нь мэдчихсэн. Гэвч яг хоёр дахь нь за ямар ч бөмбөг солигдох юм чинь яаж хийж байгаа л нэг шийтгэл юм шиг. Тэгээ өнөөдрийн гоё өдөрлөгт маань хүрэлцэн ирсэн багшдаа маш их баярлалаа. Бас манай тамирчид маань удахгүй дахиад ороод ирнэ те, баярлалаа. Тэгээд өнөөдрийнх шиг түрүүн би нөгөө флекса гэж мэдэхүүгээ асуусан шүү дээ. Мэднэ гэсэн те. Гэхдээ яг дахиад нэг явчих. Манай флекса бол Монголын үндэсний үйлдвэрлэгч байгаа. Тэгээд ийм гоё одоо юу гэдэг юм fun challenge-тай наашаа цаашаа явсан мэдээж тамирчид хүмүүс маань нөгөө дундуур нь эмэгтэйчүүд нөгөө сарын тэмдэг ирэхээр аягүй хэцүү байдаг штэ. Яг түүнд зориулсан флекса дотроо antibacterial буюу бактери устгагчтай ийм гоё юу орж ирж байгаа. Хэрэглэл өдөр шөнийн хэрэглэл орж ирж байгаа. Тэгээд түүнийг бас танд гоё бэлэглэе багшдаа. За баярлалаа. Чара! За ингээд Flexa-гийн маань гоё шинэ бүтээгдэхүүн гарч ирсэн. Тэгээ би бас за энэ бол ингээд гоё package-тайгаа ийм гоё цагаан цэвэрхэн яг эмэгтэйчүүдийн те нэг юм нандин гоё цэвэрхэн байдлыг харуулсан гоё цагаан package-тай гарч ирж байгаа. За энэ бол ингээд өдөр тутам нь байна. За тэгээд энэ night гэсэн байгаа шөнө байгаа. За тэгээ өдөр нь байгаа. Тэгээ бас өдөр тутам байгаа. Ингээд ер нь бол хэрэгцээтэй бүх л зүйл яг энэ Flexa package дотор багтсан байгаа. За. За баярлалаа. Yay! Flexa, Flex your comfort Монголын үндэсний үйлдвэрлэлээ дэмжицгээе.